гаргаж ирсэн байна. За, ингээд тоглолт эхэлсэн эхний довтолгоо BCH Knights-аас болж байна. Тэгээ боломж үүссэн. Ишибаши 3 онооны шидэлт нь оновчтой болсон. Тоглолтын нээлттэй оноог Юма Ишибаши. За, баруун талд авсан дамжуулалт Идэр Жавхлан дундын зай шидэлт амжилттай олсон. Хариуцлагад гардагдсан байгаа харагдаж байна. Талбарт JT дундын довтолгоо оновчтой болсон. 2 оноо шийдлээ. Талбарт бол одоо ямар гоё тоглогч билээ те. Бүх юм гүйцэтгэл сайн. Хөгжүүлээд явсан даатгалга бүр дахиад тойрсондоо Идэр Жавхлан 3 онооны шидэлтэн цэрэгт унсан. Wes Johnson дамжуулалт Мөнх Золбоо дээр ирсэн. Мөнх Золбоо өөрөө будагтай талбайраа яваад орсон. Голт амжилттай. За, түрүүн төгөлдөр. За, тулга хөл дээрээ ажиллаа довтолгоо оновчтой болсон. Багийн 3 дахь оноо Базаргүр 3 онооны шидэлтэнд дутсан. За, хоёр боломжийг үүсгээд оноо авч чадсан. Түрүүний нэг заслаа. Бөмбөг бүрчлээ. Нүүрийн шугам дагаад орсон. Довтолгоогоо харин алдсан. Нэмээд хадгасан. Оноо авлаа. Маш том зай гарсан 3 онооны шидэлт нь амжилтгүй болсон. Гэхдээ хоёр дахь боломжийг үүсгээд довтолгоо оновчгүй Базаргүр дахиад авсан довтолгоо оновчтой нэвт нэг шидэлт. За, Найсангийн эсрэг. Зүүндээ бие өгөөд орсон довтолгоо амжилттай. Warren хоёулын албан ёсны дийлэр тоглолтод орсон. За, Warren зүүндээ коридор үүсгээд довтолгоогоо алдаж өөрөө хоёр дахь боломжоор дэмжлээ. Хоёрын голоор их гой гараад ирсэн Бажин эсрэг ямар гоё дамжуулалт вэ? Ишибаши 3 онооны шидэлт нь амжилттай. За, анх амгалан гаргалаа дундын зай шидэлт амжилттай. За, Найсан урагшаа өгсөн дамжуулалт Дөлгөөн их зоригтой шидсэн 3 онооны шидэлт нь амжилттай. Нүрэн шумнаас доошоо Брайс төгссөн. Брайс Джонсон довтолгоо оновчтой болсон. Брайс Джонсон бол таслагдсан. Брайс Джонсон урагшаа гараад ирсэн. Алхам тийсэн довтолгоо оновчтой болсон. Брайс Джонсон. Петр бол нэг төдийлөн ярьж тоглодог хүн бол биш байгаад байгаа маа. Даш учрын довтолгоон дээр тоолбортын хаалт амжилттай. Өөрөө хоёр дахь боломжийг үүсгээд. За, гоё хараатай дамжуулсан да. Брайс Джонсон слэм данкийг оновчтой боллоо. Өчигдөр гэтэл ердөө нэг довтолгоо алдаад. Бараг 90% довтолсон. Тэгээд Эрдэнэ эсрэг өөр хэвдэн байхгүй. Нэг эсрэг нэг тоглох боломжтой. Нельсон зүүндээ татаа дундын зай шидэлт амжилттай. Гоё хөдөлгөөн байлаа. Уоррен бас юу юугүй шидчихгүй болохоор Нельсонд бас арай гайгүй байгаад шиг. Ерөнхийдөө дайрж орно. Нельсон бол өөрөө бас суур бас гайгүй. JT өөрөө шидсэн 3 онооны шидэлт нь оновчгүй. Хоёр дахь боломжийг суур очир үүсгэсэн довтолгоо оновчтой болсон. 2 оноо явлаа. Энэ үед заслан авсан. Долборт дундын шидэлт нь оновчтой болсон. 2 оноо авлаа. Нельсон. За, гол их гоё дамжуулалтыг атгуулсан Брайс Джонсонгийн довтолгоо амжилттай. Шидэт Зенуда дайраад явсан зүүн довтолгоо оновчтой болсон. Шидэлт. Яг л сул гарсан ч гэсэн яг л өөрөө аваад шиддэг шиг л шидэхгүй бол бас зарим тохиолдолд Таслагдсан Дэвин Уоррен урагшаа Эрдэнэ цогт гараад ирчихсэн байна. Довтолгоо амжилттай. Самрыг Уоррен аваад шууд цаваад өгсөн дэмжил эзэндээ ирсэн JT 2 нь авсан. Шинээр iMac-ны харьцаж бас өн бүр хоёр удаа хүр дэргүүлж iPhone 17 Pro Samsung TV Хоёр хамгаалагчийг өөр дөрөө татсан сугар очир будагтай талбай руу яваад орсон довтолгоо амжилттай. Заслааны нөгөө талаар явсан Эрдэнэ цогт дамжуулалт Толборт JT-гийн дундын шидэлт нь оновчтой болсон. 2 оног авлаа багийн 50 дахь оноо довтолгоонд. Хоёр тоглогчийг ардаа гурван тоглогчийг ардаа хийгээд дөрөв дэх тоглогчийн өөдөөс довтолгоог. За, Нельсон Дэвин Уоррен гартаа орхицсан доо. Өөрөө будагтай талбай руу дайрсан довтолгоо амжилттай. За, ямар нэгэн алдаа туслах зүүж байгаа шиг байна. Төгөлдөр 3 онооны шидэлт нь оновчтой болсон. Төгөлдрийн наас хэлбэр явна. Эрдэнэ цогтыг суулгах гэж чадсангүй. Доор Базар гүр гоё суулгарчлаа. 2 оноо Хөөргөөд өгсөн JT довтолгоог дуусгасан. Нельсонтэй оноо холдоод байна штэ. Тийм учраас өөрчлөлт хийж үзэж байна. Дөлгөөний довтолгоо оновчтой болсон мэдээж. Хоёр довтолгоогоо алдсан. Хамгаалтын самбараа авдаггүй. Хийж дараалаад алдчих. Улмаар Дэвин Уоррны 3 оноо шидэлт болоод дуусжээ. Ерөөсөө бөмбөг авах сул тамирчин нээгдэж чаддаггүй, өөрөө баруундаа яваад орсон довтолгоо амжилттай. Тоолборт дуудсан ч гэсэн өгөх боломж гарсангүй. Мөнх төр шалтаад өгсөн зүүн довтолгоо гоё чадсангүй нэмсэн довтолгоо. 2 оноо авлаа. 20%. Үнэхээр хангалтгүй байгаа. Содон жамц. За, Бачин дамжуулалтыг атгуулсан. Эхний довтолгоо шилцээр. Суварагч дээр ирсэн. За дайрал явсан да. Довтлогоо нартаа олсон. Суварагч мөрц холбоо. Зүүн дайраад явсан. Баруун төгсгөлдөө онортой олсон. Дараалсан довтолгоог. Хүлээж аваад араараа татсан бөмбөг алдалт болоод хувирсан Дэвен Уоррен бөмбөгөн дээр чулга хүрсэн ч хангалтгүй байлаа. Явцаагаас содон жамц контакт дээр Суварагч эсрэг довтолгоогоо алдсан. Өөр дээр нь хоёр дахь боломж үүссэн. Энэ удаа довтолгоо нарын зэрэглэл боллоо. Нельсон зүүн дайраа явсан. Хамгаалагч аргалаа довтолгоо онортой олсон. Уоррен ардаа хийсэн нөхцөл зөөл харагдаж байна. Ер нь Найтс арай илэрхийлэл юм байна. Суурочер довтолгоо оновчтой. За Содон жамцаас ер нь оноос салгачаад шүү. За тулга дээр дамжуулж ирсэн тулга баруундаа хомж ороод Балжин үлдээсэн. За буцаад 8 онооны зөрүү. За Балжин тоглолтоор Нельсонгээр тоглолтыг төгсгөсөн. Үүсэхгүй дуны шийдэлт нь оновчтой онсон Янт Нельсон. 2 амлаа баян 10 цагаад авсан довтолгооны цаг дуусч байгаа. Содон жамцын хамгаалт сайн болцсон. Юутай ч урагшаа явахын зогсоосон ч нөгөө талаас хэтэрхий. За их л зөрөгтэй юм хийх гэж байна да. Дамжуулалт гоё өгцөн шүү. Довтолгоо оновчтой. Сая л ант нээсэг байж би холбоонд одоо албан бичгийг өгөөд за тэгээд бүгд ном журмын дагуу шийдэгдсэн байна. За энэ дээр дээрс Дэвен Уоррен өндөр хамгаалтыг хийж байгаа. Алдааны асуудалд орсон байгаа юм шүү дээ. Нельсон зүүндээ яваад орсон. Хоёр өндөр хамгаалагч эсрэг ямар хэцүү. Юнайтед довтолгоо. Нельсон за өөрөө бүтэн талбайг туулсан. Довтолгоо амжилттай болсоор онооны зэрэг ердөө хоёр болсон. Тулга. Дамжилт мөнх золбоо дээр ирсэн. Мөнх золбоогийн шийдэлт оновчтой болсон. 5 онооны зөрүү. Нельсон за бөмбөгөө доор нуугаад орсон. Ахин нөгөө да нэмэлтээ довтолгооныг амжилттай болгосон. Төгөлрийн алдаа топ болчих. Амгалан Эрдэнэ цогт бөмбөгийг аваад араас таслагдсан Антони Нельсон урагшаа ганцаараа гараад ирсэн довтолгоо амжилттай болсноор оноо тэнцсэн. Олон улсын эсрэг улирлын эхэнд 30 оноо төрсөн. Тэр хамгийн өндөр оноо байсан байна. Базар бүрв. Антони Нельсон тоглолтоо байгаа өөрөө ер нь дур мэдээ довтолж магадгүй. Довтолгоо оновчтой болсон. 2 оноог авлаа. Баруун дайраад явсан. Уоррны довтолгоо оновчтой болсон. 2 оноог оновчтой боллоо. Хоёулаа. Толберт. За өөрөө бодолтой талбай руу хумайд орсон. Жордан Толберт удаан хугацааны талбай дээр удаан хугацааны дараа талбай дээр орж ирсэн. Онооны тэргүүл Найтсын талд. За гоё татсан да. Нельсонгийн шийдэлт нь оновчтой болсон. Энэ залуу үнэхээр бас хүлээх болов. Жордан Толберт Эрдэнэ цогт зүүндээ яваад орсон дундын зай шийдэлт сул гүйцэтгсэн. Хангалттай орон зайг нь өгчлөө энэ үед. Ингээд маш сонирхолтой тоглолтын төгсгөлд BCH Knights 3 онооны илүүрлэлийг авснаар улирлын ээлжит ялалтаа байгууллаа үзэгчтэй. Харин Дархан United ээлжит ялагдал амсан.